Сайн байцгаана уу эрхэм хүндэт телевиз үзэгчдээ. Энэ удаагийн теле хичээлийг насан туршийн боловсролын үндэсний төв, Булган аймгийн насан туршийн боловсролын төв, Тишиг сумын насан туршийн боловсролын багш Эрхэмбаярын хамт бэлтгэн хүргэж байна. Өнөөдрийн хичээлээр аж төрх ухааны боловсролын агуулгын хүрээнд цагтан холболтын аргаар түйсэн сав хийхийг заана. Түйсэн савыг модны үсээр хийдэг. Заримдаа хүмүүс түйсэн савыг хийсэн түүхийн эдээр нь үүсэн савч гэж нэрлэдэг. Яагаад түйсэн савыг хос модны үсээр хийдэг вэ? Нэгдүгээрт мөөгөнцөр бактери устгадаг бодис ялгаруулдаг. Хоёрдугаарт маш хурдан ургадаг тархат сайтай. Тийм учраас хүнсний бүтээгдэхүүн хийж хадгалахад их тохиромжтой юм аа. Учир нь үсээр хийсэн сав нь агаар сайн нэвтрүүлдэг, бактери үржиж муудтдаггүй эко сав юм. Бид өнөөдөр янз бүрийн хонцор сав хэрэглэхийн оронд түйсэн савыг хэрэглэх нь эрүүл мэндэд чухал юм. Өдөр тутам хэрэглэдэг хүнсний бүтээгдэхүүн түүнчлэн даршилсан ногоо жимсэж хадгалж олно. Яагаад энэ сав нь эрүүл мэндэд хэрэгтэй вэ гэвэл өдөр тутам хэрэглэдэг хүнсний бүтээгдэхүүн түүнчлэн даршилсан ногоо жимсэж хийж хадгалж олно. Яагаад гэвэл энэ сав нь эрүүл мэндэд ямар сөрөг нөлөөгүй. Түйсэн савыг өөрсдийн хэрэгцээндээ зориулж том, жижиг, янз бүрийн хэлбэр дүрстэй хийж болно. Одоо та бүхэнд цагтан холболтын аргаар хус модыг, модны үсийг ашиглан түйсэн савыг хэрхэн хийх талаар багш Эрхэмбаяр танилцуулна. Сайн байцгаана уу. Та бүхэнд өнөөдрийн мэндийг хүргэе. Өнөөдрийн хичээлээр бид хүн бороозон олны эдлэж хэрэглэж ирсэн түйсэн сав, түүнийг хийх арга аргачлалын талаар танилцуулж түүн дотроос хамгийн чухал зүйл болох холболтын аргыг та бүхэндээ хийж зөвлөж өгөх болно. Түйсэн сав маань төрөл хийс хэлбрээрээ төрөл бүрийн хэлбэр төрөлтэй байдаг. За түйсэн савны маань бүтэц 6 төрлийн хэсгээс бүрдэн. За түйсэн савны дотор талын битүү хэсэг, битүү хэсгийн гадна талын бүслүүр хэсэг, доод хэсгийн бүслүүр, ёроол, таг, сурам бариулагдсан үндсэн 6 хэсгээс бүрднэ. За хэрэглэгдэх багц хэрэгсэл. За хамгийн чухал зүйл бол сэлбэрийн хутга, сүүц, хайч, өрөвтөл, нарийн зүлгүүр, шүвг, сур, хушмод, шугам гэсэн одоо багц хэрэглүүдийг хэрэглэнэ. За түйсэн сав хийх аргачлал. За хамгийн ихдээд үүсийг сонгож авсан байх шаардлагатай. Сонгож авсан үүсийг маш сайтар цэвэрлэн дараа нь хийх дараалалд бэлднэ. За ингээд өнөөдөр та бүхэндээ энэ түйсэн савын битүү хэсэг дээр хэмжээ авах хийх дарааллыг та бүхэндээ танилцуулъя. За ингээд дадлаг ажил эхлэхин өмнө анхан суралцж байгаа та бүхэн маань ийм бор өнгийн кордон цаасан дээр дадлаг туршлага хийх юм бол илүү их тохиромжтой. Өөрөөр хэлэх юм бол энэ цаас маань үүсттэй маш их ойрхон байдаг учраас хийхэд дадлаг хийхэд маш их тохиромжтой байдаг. Дараа нь хийж одоо олон дахин хийж одоо туршлагадж өөр юм болсны дараа энэ үүсэн дээрээ хэмжээ авч түйсэн сава хийх болно. За ингээд хийх дараалд оръё. За ингээд битүү саван дээр бүгдээрээ хэмжээ авна. Хэмжээг авахдаа зүүн гар талаас 4 см-ийг энэ дадлах хийх заасан дээр бүгдээрээ тавьж өгнө. За ингээд 4 см, голын 2 см-тэй тавьж өглөө. За ингээд энэ битүү хэсгээ орооч эхлэнэ. За ингээд ороолоо. За ингээд ороогоод дээр нь 1 см хэмжээтэй битүү хэсгэн дээр нь зай үлдээнэ. За ингээд энэ зөрлөг хэсгэн дээр нь тэмдэглэж өгнө. Ингээд дэлгэлээ. Дэлгэж тавьсны дараа нийт уртын нүгэн. За энэ уртыг бүгдээрээ хэмжий. За 23.5 см-ийн урттай байна. Бүслүүрийн маань урт. За энэ доотлын одоо баруун гар тал руу нөгөө зөрлөг дээр хэмжээ тавьсан энэ хэсэг дээрээс баруун гар тал руу 4 см-ийг тавьж өгнө. Гол дээр нь 2 см-ийг тавьж өгнө. За доод хэсэг дээр нь 23.5 см-ийг тавьж өглөө. За үүнийг бүгдээрээ шулуунаар холбоно. За ингээд. За энэ зүцгийг явна. За энийг доош нь 4 см-ийг доош нь шулуунаар холбож өгнө. 2 см-ийг доош нь шулуунаар холбож өгнө. Ингээд бид бүхэн энэ хоёр эскүрийг ашиглаж хийх болно. За энэ бол их биений сэлбэрийн одоо дээд хэсгийн бүслүүр хэсгийн эскүр. Энэ
доод хэсгийн бүслүүрийн эсгүүр. За ингээ эсгүүрийг тавихдаа одоо бид бүхний нөгөө яриад байгаа чагтан холболт маань яг энэ дээр ингэж гарч ирнэ. За энэ хэсэг бол чагтлагдан гэсэн үг. За эсгүүрийг тавья. За эсгүүрийг тавихдаа голын энэ 2 см дээр чагтан холболтыг тавьж өгнө. За ингэлээ. За нэг зурна. За ингээд зурж үзвэл за ингээд нөхөйг зурлаа. За энд яг нэг 4 см таар яг ингээд таарж байна. За ингээд баруун гал тал руу 4 см би тавьж өгнө гэж хэлсэн. Энд дээр 0.5 см-ыг нэмж өгж бас болно. За ингээд та бүхэндээ одоо эннийхээ өндрийг авнаа. За энэний түүсэн битүү савны маань өндөр 6.5 см-ийн өндөртэй байна. Одоо энэ хэмжээ авах энэ дээр 1 см-ийг хасаад 5.5 см-ийг энэ дээр тавьж өгнө. За 5.5 см-ийг энэ дээр тавилаа. Энэ бол битүү хэсгийн өндрийн хэмжээ. 1 см дутуу үлдээгээд 5.5 см. За эсгүүр маань ямар хэмжээтэй байгааг бүгдээрээ шалгая. За энэ бол 5.5 см байна. Тийм учраас энэ хэмжээтэй ихт болох нэ гэж. За ингээд шулуун татлаа. За энэ хэмжээгээр бүгдээрээ хайчлана. За ингээд шулуунаар хайчлана. За ингээд хайчлалын дараа одоо сидбрийн утга хувилтай хуцаар ажиллахдаа аюулгүй арга хэмжээний дүрмийг сайтар баримтлан ажиллах хэрэгтэй. За ингээд шулуун хэсэг дээр сидрийн утгаар ажиллана. За ингээд сидрийн утгаар ихтэй баг зэрэг дарж өгнө. Өөрөлдөх юм бол энэ заасыг тасалж өгнө. За аюулгүй ажиллах дүрмийг бас сайтар баримтлах хэрэгтэй. За энэ чагтыг ингэж баг зэрэг үзүүрээр сидрийн утгын үзүүрээр ингээд дарж өгнө. За одоо хувилтай утгаар ажиллана. За хувилтай утгаар ажиллахдаа нэг дарлаа. Энд бол чанга дарж өгнө. Чанга дарж өгч ингэж тасалж өгнө. За энэ таслахгүй хэсэгт сидрийн утгаараа ингэж тасалж өгнө. За хувилтай утгаар ажиллана. Нэг дарлаа. Яг хэмжээний зураасны дагуу хийж гүйцэтгэн. За энэ тасраагүй хэсгийг сидрийн утгаараа чангатарж ингэж гүйцэтгэж авч өгнө. За хувилтай утгаар нэг дарлаа. Ингэж сайн дарж өгч тасалж өгнө. За тасраг үсгийг сэлбэр утгаараа. За ингээд шагтан хэлбэр маань гарч эхэлж байна. За нүхийг бүгдээ гаргаж үзүүлээ. За зураасны дагуу эхлээд шулуун зураасыг сэлбэрийн утгаараа. За дараа хувилтай утгаар ингэж үүсгэн. За тасраагүй хэсгийг сидрийн утгаар тасалж өгнө. За мөн адил хувилтай утгаар энэ үйлдэлийг хийхэд маш их тохиромжтой байдаг. За ингээд их биений маань эсгүүр ингээд бэлэн боллоо. За ингээд нэмж 0.5 см-ийг нэмж тэр за тэргүүр хэрглэлээ. За ингээд хэрглэж үзүүлээ. За ингээд энэ маань маш их үүсттэй их ойролцоо материал учраас үзүүр хэсгийн баг зэрэг ингэж зөөлрүүлж өөрөлдөх юм бол энэ нүх рүү орох учраас бас ингэ биттэй ингэж болгож өгнө. За энэ нь жоохон баг зэрэг хомж өгөөд өөрөлдөх юм бол зөөлрүүлж өгнө. Үүсгийгч мөн адил ингэж хийн. За бүгдээрээ холбоё. Нуглаад энийгж нугалж
хөтлөж оруулаад за бага зэрэг хөн болгож өгнө. Өөрөөр хэлэх юм бол за ингээд гараараа доторхтлын нэг чагтын хэсгийг сайхан ингээд дэлгэж өгнө. За ингээд их биений маань бүслүүр хэсэг ингээд бэлэн боллоо. За одоо доод бүслүүрийг бүгдээрээ гаргана. Доод бүслүүрийг энэ эсгүүрийг тусламжтайгаар гүйцэтгэн. За эсгүүрийг за мөн дээд бүслүүрийн хэмжээтэй тавьж өгнө. Эндээсээ 4 см-ийг тавиад голын 2 см-ийг тавиад за нийт урт маань 23.5 см-ийн урттай. За энэ тавилаа. За бас дахин дор нь тавьж зүйлэн 23.5 см. За энэ хоёрыг хооронд нь холбоно. За ингээд эсгүүрээ тавьж эхлэн. За эхлэхийн өмнө 2 см-ийг ингээд зурчий. За 2 см-тэр энэ чагт маань яг байрлна. За ингэж байрлуулад эсгүүрийг авч өгнө. За эсгүүрийг харандагаар ингээд зурж гүйцэтгэн. За ингээд мөн адил сидрийн утгаараа гүйцэтгэнэ. За ингээд нэг шулуун татлаа. За ингээд дарж өгч тасалж өгнө. За чагтыг гаргаж өгнө. Сидрийн утгын үзүүрээр сайн дарж өгнө. За одоо хоёртой утгаараа ажил гүйцэтгэнэ. Нэг дарлаа. Хоёр дарлаа. Гурав дарлаа. Дөрөв дарлаа. За ингээд тасалж өгнө. За ингээд нийт одоо өндрийнхөө их биенийхээ үүсний өндрийн хэмжээтэйгээр энэ бүслүүрийн өөрөөр хэлэх юм бол доод бүслүүрийн энэ хэмжээг 3 яваасны 1-тэй тэнцэх хэмжээтэй юм бүслүүр гаргадаг. Гаргана. За ингээд энэ бүслүүрийг одоо энэ эсгүүрийн дагуу бүгдээрээ шулуунаа татаж авж өгье. За энэ хэсгийг хаачлана. За энэ бас мөн адил үүсэн дээр ингэж үүсийг хаачилж бас болдог. За доод хэсгийг нүх хэсгийг бүдэрэ гаргая. За цүүцээр ингэж авч өгнө. За хоёртой утгаар ажиллаа. Дарж өгнө. За ингээд бэлэн боллоо. За та жоохон хагас ингээд зүүрийн зөөлж өгнө мөн адил. За энийг баг зэрэг хумбайлгаж өгнө. Өөрөөр хэлэх юм бол нүх рүү орох хэсгийг ингээд зөөлж өгнө. За ингээд доод бүслүүрийг холболоо. За ингээд доод бүслүүр бэлэн боллоо. За доод бүслүүр маань их биений гадна талаар орно. За энэ чагтан холболтын эсрэг талд энэ холболтыг гаргах хэрэгтэй. За ингээд хийж үзүүлье. За ингээд гараар оруулаад энэ чагтыг ингээд сайн ингээд татаж өгнө. Өөрөөр хэлэх юм бол чагтагдж өгнө гэсэн үг. За ингээд бид өхний одоо өнөөдрийн одоо энэ үйлдэл маань ингээд бэлэн боллоо. За ингээд энийг бол энэ аргаар төрөл бүрийн одоо хаягдлын материал ашиглаад янз янзын гоёмсог зүйл шимгэлэх өөрөөр хэлэх юм бол одоо цэцгийн тавар савны гадна талаар бүрэх энэ аргаар хийж болно. За одоо бүгдээрээ бэлэн болсон үүсэн дээр тавьсан одоо энэ холболтын үүсэн савыг хийж үзүүлье. За ингээд битүү энэ үүсний дотор талаар бүслүүрийг ингэж хийж өгнө. Хийж өгтөө үүсээ битүү үүсийг ингэж дараа зэрэг нугалж өгнө. За ингэж оруулаад дотор талд нь ингээ сайхан чангал чагталж өгнө. За ингээд их биений маань бүслүүр хэсгийн маань ингээд орчлоо. За одоо доод хэсгийн энэ бүслүүрийг энд хийж өгнө. За баг зэрэг ингэж хумбайлгаж өгнө. Энэ чагтан холболтын эсрэг талд бүслүүрийн чагтыг гаргаж өгнө. За ингээд энэ одоо дээд доод бүслүүр маань бэлэн боллоо. За одоо уралыг дээрэс нь ингэж
хийж гүйцэтгэн. За хийж гүйцэтгээд за дарж өгөн. Замзрыг дарж өгөөд. За ингээд ёроол маань бэлэн боллоо. За одоо энийг бүгдээрээ халуун усанд хийж эргүүлэх шаардлагатай байна. За ингээд халуун усанд хийж гүйцэтгэнэ. Дараа нь дагны үйл ажиллагаанд орно. За ингээд энэ бүгдээр бид хүн төрөл бүрийн одоо хаягдлын материал ашиглаад, саяны нь одоо шагтан холболтоор ашиглаад, энэ одоо кэччихний савар бид хүн одоо энэ төрөл бүрийн одоо энэ савыг гомс хэлбэрээр ингэж хийсэн байгаа. За ингээд хаягдлалт одоо энэ кэччихний савар ингээд энэ одоо үүсэн холболтын шагтан холболтын аргаар энэ гээд. За мөн доотлын хус модоор ингэж битүүлээд энэ одоо карандааны одоо карандаа бусад төрлийн одоо үзгэн балны сав хийх одоо зүүцээ хийж болж байна. Сэлбэрийн утгаа хийж болж байна. Бал үзгээ хийх одоо ийм одоо хэлбэрийн юм одоо хаягд материал ашиглаж хийж болно. За мөн холболтыг ашиглан одоо энэ зурж үзүүлж ингэж гоёмсог хэлбэрээр одоо ийм зүйлүүдийг хийж болно. За ингээд энийг халуун усанд бүгдээрээ дүрж дааг хүндээ хэрхэн яаж эргүүлэх талаар танилцуулж өгье. За одоо энийг ингэ дүрж 2-оос 3 минут байлгадаг. Тэгээ үүс маань дэвтээд дэвтсэний дараа одоо эргүүлж түйсэн сам маань бэлэн болно. За энэ холболтын аргаа тав хүн маань төрөл бүрийн одоо хаягдлын материал ашиглаад янз бүрийн одоо гоёмсог зүйлийг хийж болно. Дээр нь одоо янз янзын зураг цоолбор хийгээд бусад төрлийн одоо хаягдлын материалыг ашиглан гоёмсог бэлэг дурсгалын зүйл хийж болно. За ингээд энийг эргүүлж үзье. За энэ маань ингээд дэвтцсэн байна. Эргүүлээд ингэж эргүүлж өгнө. Эргүүлэхдээ ингээд нэг захаас нь ингээд хөөгөөд үгээд явна. За ингээд баг зэрэг доош нь суулгаж өгнө. За ингээд төвсөн сам маань ингээд бэлэн болж байна, эргүүлчлээ. За одоо тагийг тааруулнаа. Тагийг тааруулахдаа энэ дээр нь барьж гаад энэ одоо өөрөвлөх юм бол үүс маань дэвтцсэн байгаа учраас тэлэгдэнэ. За. За бид бүхний одоо өнөөдрийн хичээлээр гол зүйл маань ингээд бэлэн боллоо. Ганц энэ үүсээр нь хийх арга биш. За бусад төрлийн одоо материалдаар янз янзын одоо төрөл бүрийн хийц хэлбэртэйгээр хийж болно. Өөрөөр хэлэх юм бол цэцгийн савын гадна талыг одоо бүрхэд бол энэ холболт бол маш их төхөн байдаг. За ингээд өнөөдрийн хичээлийг анхааран үзэж энэ одоо үйл ажиллагаан дээр дахин суралцаж цааш цаашдаа хийх ажилдаа улам их амжилт гаргаарай гэж хүсье. За өнөөдрийн хичээлээр заасан цагтан холболтын аргаар хийсэн түүсэн сам маань бэлэн болсон байна. Мөн түүсэн савыг гарын доорх материал ашиглан хийж болно. За ингээд багш та бүхэнд бол харуулсан байгаа. Тэгээ өнөөдөр та бүхэн сурсан цагтан холболтын аргаараа бусад төрлийн бэлэг дурсгалын зүйл хийх боломж та нарт бол бүрдэж байна. За бидний хичээлийг анхааран сонссон үзэгчд та бүхэндээ баярлалаа.